1940 шин анги буюу Барилгын цэргийн 338 дугаар анги Сквадра аймагт байгуулагдж, орон нутгийн бие бүрэлдэхүүнээ хүлээн авсан цаг саяхан мэд боловч хэдийн 10 жилийн ардаан орхижээ. Дэр үеийн аймгийн засаг даргаар ажиллаж байсан Өдгөөгийн улсын их хурлын гишүүн Батсүр тухайн үеийн засгийн газар саналаа өргүүлж, Зэвсэгт хүчний ангиудыг давхар мэрэгжлийн цэвсүүлэх зорилгоор тогтоол гаргуулж, Сквадра аймагтан цэргийн анги нэгтгэл байгуулж байсан дүүхтэй. Тэр үеийн одоо засгийн газар улсын их хурлд зүүн бүс нутаг Сквадра аймагт барилгын цэргийн анги байгуулах гэсэн саналыг тавьж, тэр үеийн батлан хамгаалах яам зөвшөөрлийн штабтай хамтарч ажлын хэсэг гаргаж судалд үзэж 2011 онд Сквадра аймагт барилгын цэргийн 338 дугаар ангийг нээж ажилуулахын зүйтэй гэсэн улсын их хурлын засгийн газрын шийдвэр гаргуулж ингэж энэхүү ангийг байгуулж байлаа. Шинэхэн байгуулагдсан анги бие бүрэлдэхүүнийг удирдах жирсэн анхны захирагч нь Зэвсэг хүчний жанжин штабын хурандаа насан жархал юм. Сквадрчууд аймагтан шинээр цэргийн ангитай болж үе түүхэн баярт үйл явдлыг талбай дүүрэн цуглаж талархал дүүрэн авахтан авч байлаа. Анги бие бүрэлдэхүүн нэгэн үе Баруун урт гутын ажил амьдрал өрнөж байсан үйлдвэрийн Арионд өрхөөнд датж гэрээн барьж гал олом дам бадрааж байсан түүхтэй. Тэр үед ирэхэд Тэнгэр хангаа таалж сайхан хүлээж авсныг буурал хурандаа дурсан сууна. Алайхан одоо Ингэр хямдуудын газар жигдрэлтийн 14 хоногийн бэлтгэл хийгээд тэгээд алсын зай маршрут үйлдэн Сквадра аймаг руу зорьсон. Бидний одоо анх бэлтгэлийн хуарнд одоо жигдрэлтээ хийж байхад тэр одоо бас хаврын сайхан өдөр таарч цас орж нар гарч сүйдээ одоо бороо орсон ийм өдрүүд таарсан биднийг бэлгшээж тэр бас замд гарахын өмнө жигдрэлтийн бэлгэл сургуулаа хийж байхад ийм сайхан байгаль дэлхийн үзэл болсонд бүгд төр баяртай байсан. 5 сарын 10-ны өглөө Сквадра аймаг руу би бүрдлэгнтэйгээ Зэвсэгт хэнхтэйгээ алсын зай марш үйлдэж гарах болоход зэвсэгчин жанжин штабын удирдах бүрэлдэхүүн тэр чигээр ирж бид бүгдийг өглөөний урах нарнаар гараж үзсэн маш сайхан өдөр бүх юм төлөвлөгдсөн бэлтгэгдсэн байсан учраас бид нэг замдаа нэг хоноод 5 сарын 11-нд Сквадра аймагт өглөө бэлэн байх ийм маш хурдтай ийм төлөвлөгөөтэй төлөлттэйгээр алсын зай маршрутыг үүсгэн 46 машинтай нэг цуваа авч Сквадра аймгийн цэргийн ангийн хот Сквадра аймгийг зорж очсон. Буучин 152 дугаар анги гэж байж байгаа 1990 он татан буугчаас орч цэргийн анги салбар байхгүй байж байгаа. Цэргийн анги салбартаа болсон Сквадрын ард түмүүд маш их баярлжуд халуун дотноор үүдэж авсан. Бид нэг бүр одоо орж ирэх ашиглал цуглаан зохион байгуулаад тэгэд өлөж авсан. Сквадра аймгийн Засаргын томгийн газар бүгд гадаа Сквадрынхаа хүчний урж яссан бүх одоо хүчний байгууллагуудын төлөөлөл нэгдэж яссан ард иргэдийн талбайга тойр зогссон ийм сайхан хөлийн явах бэлтгэл ажил хийсэн байсан бид нар маш гоё талархалтайгаар бие бүрэлдэхүүнтэй зэвсгийн нэгтгэ орж тэг бие бүрэлдэхүүнээс ягсаж засаг дарга томгийн газарт жанжин штабаас томилцсон төлөөлөгчнүүд Ангийн бие бүрэлдэхүүний төлөөлөл ангийн зарч ихсэл рапорттаа өгч ингэж сайхан баяртай үйлдэл болж Сквадра аймагт очиж байлаа. Оцсон өдрөө бид нэр төлөөлсөн ёсоор Сквадра аймагын 100 урд хээрийн одоо байрал бид нэр палатанд байрлаж үйл ажиллагаа эхэлсэн. За тэр үед одоо авсан одоо шинэ газар орон дээр нутаг дээр одоо бид нар зохион байгуулахад хүндрэлтэй байсан. Одоо яах вэ гэхдээ бүгд зэрэг асар майханд байрлалцсан. Гал зуух асар майханд бүгдээрээ асар майханд л байсан. Анх очиход бол барилга байгууламж нь байсан. Хуучин тэр юуны барилга үйлдвэрлэлийн баазын суурин дээр бид нар очисон. Тэр бол нэг 10 жил хүн амтан байгаагүй учраас баг 2 сар шахам бид нар бүх хог гэл шороо юу байдیں۔ Хоёр нарны хооронд л тэрний зөө цэвэрлж дараа нь барилга байшингаа тогтоолж эсвэл цав агуулах, шалган нэвтрүүлэх стовын барилга галдгоо гэд бүх юмудаа барьж тогтоолж орж исэн. Байрлал ороход бол
хүнд байсан. Ерөөсөө байшин барилга нь ашиглалтгүй олон жил болсон. Тэгээд дээр нь одоо энэ тэнд нь хэрэг болох юмнуудыг өнгөчж төнгөж хэрэг болох юмнуудыг авсан томмол сулан гашаа нурцсан ийм одоо хуучин барилга болгосон болгосон хүлээж авсан. Тэгэл эхлээд бид нэр одоо цэргийн байр, цэргийн гал тоноохоос өдөр хэрийн нүсэд төгтөл битсэн мэс учраас яг тэр хэрийн нүслөөр ангийнхаа гашаа дотор зай гаргаж шуушаар нь цэвэрлээл амьдрах ажиллах үйл ажиллагаа нэхэлсэн. Ингээд анхныхаа одоо байранда одоо байж байгаа байралдаа ураг сарын дараа орсон. За тэр одоо орхигдсан үйлдвэр байсан болохоор үйлдвэрийн зориулалтад ашиглаж исэн байр болоод ч тэр юм уу цэргийн зориулалтад ашиглахад хүндрэлтэй байсан. За яг хуу одоо цэргийн хоол, халуун ус, хөтөм одоо ус одоо хоол унд талах болох одоо бүгдийн Шавхатар аймгийн ард дэргэдтэй тохиролцож эмнэлэг үүсгэн тэр бүтэнтэйс авч исэн. За хамгийн хүндрэлтэй нь одоо цэргийн казарм өвөл болоод гэсэн цэргээ байрлуулах казарм одоо их муутай болсон байр. За энийг өглөөс өрсөж бид нар одоо ер нь тогтчлтын ажиллагааг бол маш хийсэнтэй ер нь тэрэл одоо китлэ талайд ордог ус их баггүй. Яаж ч бүгд төрөө нэг өглөөс өмнө үлэмтгэл ажлын шалталтанд амттай дүнжүүлч юмсан цэргийн байр, цэргийн галт огоогоо бэлэн болгоч юмсан. За аргаа ятхад бид нар одоо штав ажлуудаа бол нураа нэгэн байдлаар гин болон платформд ч гэсэн үйлчлүүлж болох юм байна. Ер нь хамгийн гол нь цэргийн анги бол сэргүүдэ байртай, сэргүүдэ галтуутай болох их нэг зорилго тавьж, ихний зорилтуудаа амжилттай биелүүлж 11 сар гэхэд нөхөр бид нэр Жанжи Ставын үйлчлэн мэтлэлийн шалгалтын комисс өвж бүрэн болцоо төгсөн үндлийн атлаа ангийнхаа гашаа хүрээг битүүл, хоёр шалгын нөтрөлгөөр хийж, цэргийн байр галтуугаа бэлэн болгосноос гадна зөвхөн энэ хоёр байрлах зориулсан хөрөнгөөс нь нөлөөчлж ашиглахгүй байсан байрлагыг ашиглаж ангийн штабтай болж бүх одоо бий бүрдэхүүн нэрээ ажиллах нөхцөл байдлыг бүрдүүлсэн байсан учраас үйлчлэн мэтгэл ажлыг хангалттай сайн хийсэн байна гэж үнэлэгдэн 11 сарын 26-ны улс төрийн баяраар ангийн засгийн хурлын төлөөр сагнаж ажлын амжилт маань бас сайхан үйл явдал болж ирсэн. 12 сарын 20-нд үнэхээр одоо бас энэ ангийн хамт олон нэг бол цаашаа үргэж өдрөх жигд үүсгэх нь нэмэртэй энэ сайхан үйл ажиллагааг дэмжиж гэж Батлан болхны сайд Жанжи Ставын 10-р генерал ирж байдлын тухай гардуулж исэн 12 сарын 20-нд анги Батланы төгийн доор оо оп арутис ингэж бид нэр одоо 11 онд бол маш амжилттай мөргөгийг үсч онд орох бүх хөдөлгөөн ажиллагаа хангаж ажилдаа орж үйлдсэн. Зэвсэг 4338 дугаар анги нь барилга инженерийн батлагч бөгөөд улс орны хэмжээний томоохон бүтээн байгуулалтын ажилд оролцох, нэгдсэн үндэсний байгууллагын инхийн болон олон улсын бусад ажиллагаанд оролцох, цэргийн алба багштад цэргийн болон энгийн мэрэгжил олгох сургалт явуулах, гамшиг ослын үед сэргээн босгох, хор уршигыг арилгах ажиллагаанд дэмжлэг үзүүлэх үүрэгтэй. Сухадарчууд амигтан цэргийн ангитай болно гэдэг юунаас ч илүү хувь нэмэртэй сайхан зүйл болж байгааг бүгд баяр талархал дүүрэн өгтөж авч байсан тухай анхны штабын дарга бэлтгэл хурандаа инх болд дурсан ярьж байна. Манайд чинь урд нь 6 сар болчихсон цэргүүд ирсэн. Урд нь өөр өөр ангид ингээд сургагдсан бэлтгэгдсэн цэргүүд байсан. Тэднийг дахин одоо бас одоо сургалтыг зохион байгуулах, офицер ахлагч нарынхаа сургалтыг зохион байгуулах гэдэг ажлуудыг бас хүндрэлтэй байсан. Тэр болгон одоо тогтчлтын ажлын хажуугаар сургалтыг зохион байгуулах гэдэг нь бас хүндрэлтэй ажил байсан. Одоо бол манай барилгын инженерийн батальонууд бол аймагуудынхаа сургууль төвдрийн төвдөд хамтран ажиллаж анхны 100 цэргээс хавуулаад бид нэр сургууль төвдрийн төвд дээр мэрэгжил эзэмшүүлж хэлсэн. Шавхатар аймгийн мэрэгжил нисүүд төгссөн. Цэргийн албаас энгийн бүрэлдэхүүнээс даргалагчийн бүрэлдэхүүнд чинэрэлт авч үйл ажиллагаа анх эхэлж байсаа. Одоо орон цагаар үдээс хойш бэлтгэл эрдэмтдүүд сургалтыг зохион байгуулах ажлуудыг төлөвлөгөөнийхөө дагуу явуулж ирсэн. Жанжи Штаб бас өгсөн зааврын дагуу тэр сургалт бэлтгэлийн ажлууд, буудлаг, машин бэлтгэл, цэргийн бэлтгэл, ахлагч өрдийн одоо байнгын бүрэлдэхүүн нэг үлд бол одоо ахлагч нарын ахлагч офицерууны сургалтын үүдээ бол үдээс хойш орон цагаар тэр зохион байгуулж хийж байсан. За энэ дээр энэ бэлтгэлийн бүрэлдэхүүнд одоо төрөл бүрийн мэрэгжлэр мэрэгжил байгаа. За одоо барилга чиглсэн байгаа. Одоо хугацаа цэргийн албаа агштай чиглсэн байгаа. Тэгэхээр хугацаа цэргийн албаа агштар бол одоо салааны ахлагч, оройтой ахлагч,
гэх одоо даргал халам тушаалын хөлгч нар гэж байдаг. А энэ бүрэлдэхүүн бол хугацаа зэргийн албаа гэжтэй одоо сургаж хүмүүжүүлэх. За одоо ёс зүй одоо зэргийн иргэн анхан шатны мэдлэг тийм ээ бие биетрийн бэлтгэл одоо бүх зүйл дээр хариуцж анхаарч ажилладаг байгаа. Эх орны зүүн хязгаар нутаг Сквадр аймагт хавар жилт сайхан болж байна. Энэ аймагт 10 жилийн өмнө барилгын цэргийн анги болох Зэвсэг хүчний 338 дугаар анги байгуулсан өнөөдөр орон нутагт бүтээн байгуулалтын ажлыг нуглах хөшүүрөө болтлоо хөгжижээ. Цэргийн хүч жагсаалт ангиж сайхан үгийг санагдуулан баруун урт хотын төвөр 40 гаруй машин техникэ жагсаан төв талбайд орж ирж байсан түүхэн үйл явдлын гэрч болон явсан тед анги байгуулагдж байсан түүхэн цаг хугацааг дурсан санаж явдаг лээ. Амьдралд мартагдахгүй олон дурсамжийг тед хамтдаа бүтээсэн байдаг. Бидний одоо Сквадр аймагт өснөр бол би үнэхээр хүмүүсээ сайхан гүсэн баяртай байд. Үйлчлэгний байгууллагад нь хүртэл ороход цэргийн ангис мэт одоо манай бараа борлуулалт одоо үнэхээр гачин гоё боллоо шүү дээ. Тэр одоо олон хүмүүс сайхан өдр үйлчлэгэнд дэмжлэг болж ордог оруулсан байгаа. А Сквадр аймгийн гудамж нь бас ажил мөрөлдөн мөртлөө ажил мөрөг гүйцэд чадахгүй юусан олон сайхан инженерүүд манай ангид орсон. Нийт бид нар одоо нэг 50-70 ангийн ажилчин албан хаштын орон тутад ажилладаг. Тэрний 100% бол Сквадр аймаг сонгосон шүү дээ. Бид одоо голдуу одоо юу шүү дээ. Цэргийн ангид энгийн албан хаагчдыг 60 орчим одоо албан хаагчдыг бид энгийн Сквадр аймагаас авсан. За энд жолооч, засварчин, үйлчлэгч, сувилагч, за тоогооч ийм бүрэлдэхүүнийг авч ирсэн. Тэгээ биднийс нөлөө 100 зэрэгтэй, 100 гаргалттай, 50-60 офицертэй, 70-80 ажил албаачтай гэсэн 300 хэдэн үнэтэй байгууллага гэдэг нь Сквадр аймагт үнэхээр бас том байгуулга орж байгаа. Сквадр аймгийн тэр хөгжил төвчлөнд бол бараг одоо нэг ажилгүй байсан нэг дүүрэг тэр чирээ ажилтай хөгжилтэй тэгээд ер нь одоо тэр олон бүр хөхөд хичээл сургууль номер дэмцэн суралцахад бас сурвалж хэлд нэсэлэг ажилтны хүртэл хүмүүл нэмсэн хүмүүл нэмсэж одоо тэр ажил өргөжтөж гисэн тэр сайн талаасаа тийм хүн их хүн амын тоо нэмэгдэх тусам хөгжил нэмэгдэв. Тэр утгаар одоо Сквадр аймаг бол маш сайхан үйл явдал зөв юм шийдэж төр зөвсөс шийдвэр гаргаж хүн байгуулсан гэдэг нь тэр тодорхойлтой байдаг. Эхний цалин буугаал ерөөсөө нэг тийм мэблийн дэлгүүр байсан. Одоо нэг ширээ сандал ормор байдаг. Эхний цалин буусан чинь тэр дэлгүүр хасарчлаа шүү дээ. Бүгдээрээ л нэг юм автал юм байлаа. Гэртээ нэг ор авдаг нь анхаарал, утасны эскап авдаг нь утасны эскап авдаг юм уу. Тийм маягаар тэгээ ер нь тэр 300-400 хүн очихор чинь тэр аймгийн бас санхүүд бас нэлээ нөлөөлсөн байх гэж ойлгодог. Зэргийн хүн цагаан зэр хоёр нутгвэ гэдэг. Энэ үгийг санагдуулан эх орны баруун хязгаараас зүүн хязгаарт үүрэг авч тушаалаар томилогдсон ажилласан олон албан хаагчид байдаг. Түүний нэг нь Зэвсэг хүчний 338 дугаар ангийн 2 дахь ангийн захирагч Бэлтгэл Хорндоо нэм сүрэн билээ. Бурхан хүнийг бүтээдэг, бусдыг нь хүн бүтээдэг гэсэн сайхан үгийг санагдуулж зүүн бүстэй бүтээн босгох ажилдаа тед ханцуй шамлан орж 10 гаруй барилга байшин бүтээн босгосон байдаг. Мэргэжил чадвар нь хэмжээндээ очиж мэргэсэн алан хаагчдаар дүүрэн хамт олон 3 дахь ангийн захирагчаа 2017 онд өгтөн авч зорилго үйлсээ бүрэн биелүүлж Монгол цэргүүд эх орны хон бүтээн байгуулалт хөгжил дэвшилтэнд өөрийн хон нэмрээн оруулж хэд хэдэн томоохон бүтээн байгуулалтын ажлыг бүтээн босгосон тухай ангийн захирагч дурсаж байна. За 2013 онд би төмлөгтөхдөө Баян Уулын аймгийн 340-р ангиас ерөнхий инженер ажиллаж байгаа төмлөгчсэн. Тухайн үед 2010 онд чинь Баян Уулын аймгийн 340, Баянгор аймгийн 339-р ангиуд адилхан нэг гараан сэрсэн. Тэгээ нэг жилийн зайтай болохоос адилхан ер нь бүгд л хуучин барилгын сэргээн босгож уснараа нэг гараан сэгсэн. За батлан хамгаалах яам, Жанжиштэйн төлөвлөгөөт үүрэг даалгаврын дагуу бид 10 гаруй барилга байгууламжийг ашиглан өгсөн байна. За жишээлбэл зүүн талд бид 327-р ангийн сургалтын төвийн хооллох зал болон цайны газрын барилга. За 350-р ангийн хичээлийн бай 319-р ангийн цэргийн 2 байр, сургалтын төвийн гадны инженерийн шугам сүлжээ. За 300
За тийм зөвтөчний далайн айлын орон сууцны барилга Улаанбаатар хотод зөвтөчний 310 дугаар ангийн 300 тооны хүчин чадалтай хөргөлтөө махан зойр. За баруун уртаас Мөнхан хүртэлх автозамын хажуу усны хаялга, усны ус зайлуулах барилга байгууламж. За мөн Сүхбаатар аймгийн 70 жил ийн өгцсөн том том бүтээн байгуулалтууданд ард иргэдтэй хамтран оролцож исэн. За Сүхбаатар аймгийн гэр хорооллын дахин төлөвлөлт, төвийн тойргийн замууд гэрэлтүүлэг, за ингээд одоо юу гэдгийг бүхий л ажилд бас нэг одоо хамт олон болж ингэж оролцож исэнд нь бол бас аймаг одирдж явж байгаа хүний хувьд л талархалтай ханддаг. 2017-18 онуудад зөвшөлтний анги салбаруудад хийдэжсэн засварын ажлууд болох Дорнод аймгийн дээврийн засвар, 311-р ангийн хамгаалтын хашаа, Дэлгэр хаандах, Авраг тассангийн амар цэвэрлэлийн газар, мөн уурын зоохны тогоонуудыг солих эдгээр ажлуудыг бол хийж гүйцэтгэж байсан. За нийтдээ 6 төрлийн ажил хийж гүйцэтгэхээр гарч ирсэн. За сургалтын нэгдсэн төвдөр полигон дээр 2 цэргийн байрны дээвэр, дээврийн засвар ажил, мөн ангийн нэгдсэн агуулгын дээвэр засварын ажил, ангийн тогоо засвар, халаалтын тогоо сольж шинжлэх ажил. За Сүхбаатар сумын наадмын одоо цэнгэлт хөрөлнгийн засвар, имлийн гадна бохир зэрэг ажлуудыг хугацаанд нь чанартай ингэж гүйцэтгэж байгаа манай хамт. За түүнээс гадна манайх орон нутгад байгалийн гамшигыг арилгах, төхөн сэргээх ажилд нэлээд итгэж урмалтай ажиллаж байсан. Тухайлбал 16-ны хавар сонгогч төвшин ширээ хаа тэ. Төвшин ширээ Сүхбаатар сумыг дамуулсан тал хээрийн төмөрт манайх 100 гаруй биелэлтүүнтэй 16 машин механизм оруулж ирсэн. Наран Баян Дэлгэр сумын одоо шүлхий өвчнө. Манай устгалын ажилд манай механизм жолооч операторууд ажиллаж байсан. За аймгийн тэр шүлхий үед аймгийн хамгаалтанд манайх 4 пост ажиллаж байсан. Шалган нэвтрүүлгээр эмнэлгийн ажилтан ажиллаж байсан гэе. Манайх орон нутгад бас харилцсан ажилтаа байсаа. А ер нь манай хамт олон номог ажил хугацаанд нэлийн бүтээн байгуулалт ангийнхан дотоод нөөц болж ашиглаад хим хийсэн ангид. Жишээлбэл ангийн бохирын системийг бүр аймгийн төвийн системтэй 1500 м орчим хол шугам татаж холбож байлаа. Ангийн тавиулангын халаалтын системд холбож байлаа. Ангийн штабын барилгыг нэг давхар нэмээд 3 давхар болгоод 8 өрөө таслагыг тавилах хэрэгслийн амт тогтчулж байлаа. За таанус үтсэн байх сайхан бүрэн сэлбэртэй 8 хамтаа гэр байгаа. За тэрний дотор ширээ, сандал бүгдийг нь манай одоо албан хаагчд хийсэн. Өөрсдөө хийсэн. Сүхбаатар аймаг бол Монгол улсын далайд гарах хоёр дахь гарцыг нээх ийм одоо том мөрөөдөлтэй. Өнөөдөр Монгол улс бол зөвхөн Тэнжиний бомтоор далайд гарч байгаа бол Сүхбаатар аймаг бол өөрийнхөө одоо нутаг дэвсгэрээр Жинжүү бомттой холбосон, Аз Европыг холбосон автогоо төмөр замын энэ одоо холбоосыг хийх ийм байршилтай байдаг. Энэ бүтээн байгуулалтыг ч гэсэн цаашид хийгээд одоо зөвшөөрөлтний 338 дугаар анги энэ мэрэгжлийн анги бол түүхэн үр гүйцэтгэх нэ гэсэн ийм итгэлтэй байдаг. Улс орны бүтээн байгуулалт нь манлайлан оролцдогор он алдартай. 2019 он гэхэд Дорнод аймгийн Халахгүй сумын шин сум төсөл болон Дорногов аймаг дэх төмөр замын бүтээн байгуулалтанд оролцсон үргэлж завгүй байдаг бүтээгч анги хамт олноороо алба хаагчд нь бахархдаг. Зэвсэг үчний 338 дугаар анги нь улс орны бүтээн байгуулалтын ажил олон улсын энхийг дэмжих болон хүмүүнлийн үйл ажиллагаанд барилгын инженерийн чиглэлээр оролцуулах зориулалт бүхий барилгын инженерийн 3 дахь батальон бөгөөд инженер техникч нар өөр өөрсдийн ажилдаа сэтгэл зүтгэлтэй байх нь хамгаас чухал. Албандаа дуртайн учраас тэд ажилдаач сэтгэлтэй ханддаг лээ. 5 толгой зүүн баян чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажилд оролцсон. Энэ ажилд оролцсноор хамт олон явц аргачлагч нарын мэрэгжлийн болцсон
бэлтгэлийн сургалт бол маш том ахиц гарсан. Тэгээд энэ сурсан зүйлээс болж би ч барилгын ямарч мэдлэггүй байж байгаа жилийн хугацаанд ямар ч гэсэн өөрийнхөө хэмжээнд барилга барих мэдлэгтэй болсон. Төмөр замын бүтээл байгуулалтын ажилд үндсэндээ 15 нэгжтэй хэрэгтэй үйл ажиллагаа явуулсан. Ихэнхдээ замын тэргүүд, хүн тээвэр, ийм чиглэлээр одоо тэргүүдийг ажилласан. За, миний хувьд бол 70-аас 80 хүнтэй 12 нэгжтэй хэрэгтэй ажлын бүлгийн дараагаар цөнгөрүүлэх хоолын ажлын бүлгийн дараагаар ажилласан. Уг төслийн хувьд 414 км замыг барьж гүйцэтгэж байгаа манай сэтгэлчийн хэмжээнд энэ төсөл дээр нэг зөрлөг, нэг өртөө 6 зөрлөгийн ажил байгаа. Үүнээс манай ангийн хувьд 70 доорх энэ сөнгөрлөх хоолыг барьж гүйцэтгсэн. Дугуй болон дөрөвжин хоолыг 36 хэсгийг арьсан. Дээрээс нь 4-р зөрлөгийн хөсрөлттэй ажлыг хийсэн. Уяа улс орон хөгжиж байна. Манай залууч өсөн дэвжиж байна тий. Мэргэжлийн чадвар нь хэмжээндээ очижчихсан. Мэргэжсэн тийм том толон намайг өгтөж авсан. За энэ хугацаанд бид бүхэн зөвшөлтний жанжилтаа батлагаан болох юм болон улс орны бүтээн байгуулалтын нөлөөдгүй ажилд бол оролцсон. За 2019 оноос бидний том бүтээн байгуулалт бол хоёр халах гол сумын шин сумын төслийн ажилд бол хамт олон бол оролцсон. Энэ ажил бол бид бүтний хийсэн анхны томхон ажлуудын нэг байсан. Халах голын шин сум төслийн хүрээнд явуулсан одоо шин халах голын одоо шин сум бүтээн байгуулалтын ажил одоо 8 нэгжтэй хэрэгтэй ажилласан. Тусангийн байгууллагын дан ажиллагаа, хүний нөөцийн дасаг, ажиллагаа удирдлагын дасаг, холбоо мэдээллийн дасаг, санхүүгийн алба, үйлдвэр маркетингийн дасаг, хангалт үйлчилгээний орот, барилга угсралтын орот, барилга засварын орот, дэмжлэгийн орот гэсэн бүтэц бүрэлдэхүүнтэй ажиллаж байжээ. За, 50 цагийн оронтойгоор бол ер нь нөхөн хангалт бол дутуу байсан. За, ер нь бол яваанд одоо орон нутгаас болон үндэсний батлагын сургууль, ахлагчийн сургуулиас ингээд тушаалаар томилгдсан бие бүрэлдэхүүн нөхөн хангалтаар ирж ангийн бие бүрэлдэхүүн бол одоо нөхөн хангагдаад одоо ингээд үйл ажиллагаа хэвээ явуулж байна. За, аймгийн хэмжинд одоо ер нь бол хамтран ажилтны одоо мэрс сургалт үйлдвэрлэлийн төвд өгсөн одоо мэрэгчлэр одоо гагнуур цахилгаан сан өрлөг гэсэн нэлээдгүй олон мэрэгчлэр одоо суралцсан хүмүүсийг бол одоо тухайн аламшгал дээр одоо яг мэрэгчлийн дагуу одоо барилга угсралтын орот дээр одоо яг мэрэгчлийн дагуу ахлагч аламшгал дээр одоо нэлээдгүй хүмүүсийг бол одоо авч одоог хүртэл ажиллаж байна. 50 цагт хөлсөх асуул дайны цагт цус баг урсна гэсэн мэргэн үг байдаг. Байнгын бэлтгэл сургуулилт ямар ч сорилтод бэлэн байх чадвар бол улс орныг батлан хамгаалах, хууль сахиулах үр хариуцлагатайгаар биелүүлэхийн үндсийн үндс гэдгийг ямагт санаж явдаг. Энэ ангид эх орны өнцөг болон бүрээс олон арван аавын хүү зорин эрдгэн цаана учиртай. Цэргийн хэргийн мэдлэг эзэмшиж эх оронч эрхэн болон төлөвшин хугацаа цэргийн албаны нэр төртөө хаахын зэрэгцээ эх орныхон бүтээн байгуулалтын ажилд гар бие оролцож байгаадан бахархаж байдаг. Цэргийн албан хаагчтай мөр зэрэгцэн хариуцлагатай үр хүлээсэн хүмүүс бол артал. Үйлчилгээний ажилчид бөгөөд тэд зэвсэг түвшний арталын амин чухал асуудлуудын нэг болох хоол хүнсний эрүүл ахуйг бүхэлд нь хариуцдаг онцлогтой. Үүрийн 5 жингээс үчийн бүрийн хүртэл цурам хийхц зовдлыг хөдөлмөрлөдөг хүмүүс бол яахын аргагүй тэд мөн. Цэргийн тогооч нэгэн онцлог нь ямар ч нөхцөлд хаанч хизээч үр гүйцэтгэх чадвартай бий болоод сэтгэл зүйн хувьд бэлтгэгдсэн хүмүүс байдаг учраас ажлыг их гэж яндаж хальширч үзээгүй гэдгээр тэрээр инхүү ярьж байна. Анх яг гэрээсээ гараад за 338-нд явах гэж ирсэн бол одоо 338-а тогооч ингээд томилгдсан гэдэг жахад ямар ч сан ямар наран мандах зүгээс ямар ч ажиллагаа гараа гэж байгаа болохоор сэтгэл баяртай байсан. Одооны дөнгөж одоо ингээд цэрэгт ирж байгаа залуучууд айгүй болсон болсон шүү дээ. Тэгэл хоол аяглаа л хөт баярлаа гэдэг бол яг миний хийсэн хоолыг амглаагүй байж баярлж байгаа надад бол үнээр хаталтай байдаг. Өнөөдөр одоо ингээд тушаал аваад бид нар тийшээ нэг ажилд гарлаа гэж яаж хаа тэрийг яг цаг хугацаанд нь биелүүлж чаддаг, чанартай сайн хийж чаддаг. Тэрийг бид нар араас нь бас наа галтгоо гэдэг тэр артлыг хангаж явдаг
гэр орны гэрийнхэн хоол нь ямар ах вэ? Тэрийг хангаж чаддаг бол байгаа. Байгуулгын хүний нөөцийн мэдээллийн сантай уялдсан сургалтын мэдээллийн санг бүрдүүлж ашиглалтанд оруулах сургалтын мэдээллийн санг, сургуулийн жилийн өдөр дамж, сургалтын хөтөлбөрийн хэрэгжилттэй уялдуулан хөгжүүлж, алан паакч бүрт нээлттэй хүртээмжтэйгээр ажилуулах тал дээр анхааран ажиллаж байна. Бүх зүйл тушаалаар явна. Бүх талын мэдлэг чадвартай байхыг шаарддаг. Зэргийн эмчийн гэсэн хос тангараг өргөж алан паакчийн эрүүл мэндийг сахин хамгаалах үүсэд хоёргүй сэтгэлээр зүтгэж явна. Манай ангийн хувьд болохоор 3 эмчтэй, ээлжийн 3 сувилагчтай, мөн дээрээс нь эмчилгээний болон ротын сувилагч нар гэдэг ингээд нийтдээ 6 сувилагчтай. Манай ингээд эмчилгээний баг маань болохоор бид бүх хүмүүстэй ойрын амтлын болон тандалтын судалгаануудыг өдөр болгон хийдэг, эрүүл мэндийн газартаа тогтмол холбоотой ажилладаг. Ингээд гаднаас одоо манай ангийн аль багцтаас одоо хүчин туслаа халдвар авлаа гэсэн бол эрүүл мэндийн газраас мэдээгээ авдаг. Тухайн зэргийн аль багцаа төртөн юм амгийн нэгэн төрөөр хөтүүлэн эмчилүүлэх. Тэр үний ойрын автлын хүмүүс маань одоо ангийн байрлалд нэвтрэхгүй байх гих зэргээр мөн дээрэс нь халдвар хамгааллын стандартын дагуу ариутгал халдвар гүйцэтгэл гэдэг юм өдрөөс одоо хуваарийн дагуу гаргаад өдөрт одоо 3-аас доошгүй удаа бүх өрөө тасалгаа объектуудаар ариутгал халдвар гүйцэтгэлээ хийх. Одоо тэгээ бие бүрэлдэхүүнээ одоо амны хаалт хэмээн зөвлөх ангийн байрлалын нэвтрэх үед одоо таамаг таарсмах орж ирэхэд нь халууны нэмжих гэж юм уу ийм байдлаар ажиллаж байгаа. Тус ангид одоо хангалт үйлчлэхний ороод, замын ороод, автоэвэр засварын салбарын одоо тийм бүтэцтэй байсан. За ингээд одоо хангалт үйлчлэхний ороод нь одоо орон тоогоор одоо хасагдж зөвхөн одоо замын ороод автоэвэр засварын салбарын бүтэцтэй одоо нийтдээ ингээд яг техникийн ад таагчдод нэг 40-д автагчгээ ажиллаж байгаа. Автомашинд одоо үйлчлэгээ хийдэг гүйлтийн дагуу техник үйлчлэгийг зохион байгуулж явуулж байгаа. Манайха өөрсдийн хүчээр одоо засвар үйлчлэгийн ажлуудаа хийж гүйцэтгэдэг. Сэлбиг одоо Улаанбаатар хотод дахиадгаар татаж авч ингэж одоо техник бэлэн байдлаа хангаж ажиллаж байна. Зэвсгийн албан зэвсэгнийхээ албанд хариутайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. За бид бүхэн сар болгон цэргийн сургалт өгөхний төлөвлөгөөнийхөө дагуу буудлага явуулдаг. За өнөөдөр бол 9 сарынхаа буудлагыг хийж байна. За цэргийн хүн буудаж сурах мөн буудлагаа эзэмших арга барилыг бол сайтар суралцах ёстой байдаг. Үүний нэг жишээ бол дадлах сургуулаа сар болгон явуулж төлөвлөгөөний дагуу дадлах сургуулаа явуулах нь гол чухал үүрэгтэй гэж үздэг. За зэвсгийн албан болоод буудлага галт хэрэглэлийн хадгалалт хамгаалалт ажлын хамгаалалтан дээр бүрэн хариуцаж ангийн удирдлагуудад бүрэн удирдлагуудын өмнөөс бүрэн хариуцаж ажилтгэн бидний гол зорилго үүрэг юм аа. Сэргээ албан агчт нь 7 өнөختөө 1 сарда 4 удаа халуун усаар үйлчилдэг. Цагаан хэрэглэл доктор юм цамцыг бол 14 өнөخت 1 удаа сарда 2 удаа угааж ариутгаж тавьж олгодог. Манай халуун ус нь анх байгуулагч хад 2 угаагч 1 эрхлэгч 3 гүний бэлтгэнтэй байгуулагдсан. Одоо 20 оноос эхлээд 9-чин ойдлчингээд 5 гүний бэлтгэнтэй ажиллаж байгаа. Гоош өглөө ажилдаа ирээд бүрээн дуунаар цоглаад тэгэл төвөндөө хүндэтгэл үзүүлээл тэгээд ажилдаа ороод тэгээд хэдэн зэргүүдээ алхаад нэвтрүүлээд өдөр явж явах бид нар зихэл гоё байдаг шүү дээ. Тэгээд ажилд ирэхч аюу эрч хүчтэй. Анх 2011 онд анги байгуулагдахад орж ирсэн. Намайг анги байгуулагдаад ороход энэ хоёр давхрыг одоо нэг штаб, гурван давхар штабыг хоёр давхар байсан. Бидний энэ хоёр давхар байрыг тохижуулж янзлж
цэвэрлэгчийн үйл ажиллагаагаа явуулж исэн. Тэгээд 2015-6 оноос эхлээд 3 давхар болжо. Тэгээд манай 2 үйлчлэгчтэй болоод болж үйл ажиллагаагаа явуулсан. Ангийн төгсөлт болоод ажилчдын ажиллаж амьдрах таатай орчин нөхцөлийг бүрдүүлэх тал дээр ихээр анхаарчээ. Цэргийн байр, галдгоо, халуусны байруудыг аймгийн төвийн шугамд холбож, бохирын асуудлыг бүрэн шийдвэрлсэн байна. Ангийн байрлалд өрөмтлөг хийж гүний худаг гарган ашигласнаар цэвэр усны зардлыг хэмнэж чаджээ. Ангийн штабын байрыг өргөтгсөн гүлтийн зам, гранатын талбай, сакс болон гар бөмбөгийн талбай бүхий бие даврын зохицолбор талбайг дохицуулан ашиглалтанд оруулсан. Дотоод хяналтыг сайжруулах зорилгоор ангийг бүрэн камержуулж, шилэн кабел толуулсан гээд олон ажлыг хийсэн байна. Хөдөө орон нутагт явуулдаг шүү бүтээн байгуулалтанд бид идэвхтэй оролцож байна. Сквадра аймагт ашиглагдсан байсан объектуудыг сэргээн босгож, орон сууцны барилгыг богино хугацаанд барьж байна. Хүрдснээс өөр багажгүй байсан анги салбарууд орчин үеийн техник тоног өгөөмжөөр хангагдаж буй нь бүтээн байгуулалтанд өргөн бүрэлдэхүүнээр оролцох боломжийг бүрдүүлж байгаа билээ. Тэгээ штабын даргын үндсэн өргөл ангийн цэргийн алба, сургалт бэлтгэл, сахилгах зохион байгуулалт, за тэгээд дотоод хяналт шалгалт гээд үндсэн бэлэн байдал гээд үндсэн яг гол чиг үүргүүдийг хэрэгжүүлж ажилладаг. Тэгээд штабын даргыг хийж байгаа одоо ангийн захирч болох сайн ангийн захирч болохын тулд сайн штабын даргыг хийсэн хүмүүс болдог гэдэг үднээсээ бол юуны штабын дарга бол хамгийн их ажилттай байдаг. Анги дотор ангийн одоо бүхэл юмд оролцож өдөр тутмын үйл ажиллагаа, ард тал ах уу, хангалт гээд бүс бүхэл холбогдлолтой юмнууд руу оролцож үйл ажиллагаа явуулдаг учраас штабын дарга ажил бол ер нь л их цаг наргүй ажил гэж миний хувьд бол боддгоо. За энэ өнгөрсөн одоо он жилүүдэд тус анги нь бол барилгын чиглэлээр нэлээдгүй ажлыг бол хийсэн. За одоо улс орны бүтээн байгуулалт зэрэг хүчний ангиудын одоо засвар үйлчилгээ тогтчлтын ажлуудыг нэлээ өндөр түвшинд хийж гүйцэтгсэн байдаг. За энэ 10 жилийн хугацаанд бол нийтдээ улс орны зэрэг хүчний хэмжээнд бол 19.7 тэрбумын төсөв өртөлтөй барилга засвар хөсөлтийн ажлуудыг хийж гүйцэтгсэн байна. Ер нь яг байгаа орон нутгийнхаа бидний гол үүрэг бол одоо бас байгаа орон нутгийнхаа бүтээн байгуулалтын ажилд бол оролцох хэрэгтэй. За тийм ч одоо учраас бид хүн одоо Сүхбаатар аймгийнхаа хөгжил цэцгэлтийн төлөө одоо аймгийн засаг дарга тамгийн газраас өгсөн одоо тавьсан сандын дагуу бол тодорхой хэмжээний ажлуудыг бол хийж гүйцэтгэсэн. Хугацаа зэргийн албаагчдын хувьд бол хугацаа зэргийн албаагчд гэлтгүүгээр ер нь офицер ахлагч, байнгын бүрэлдэхүүн, ажилтай албаагчд маань гэсэндээ улс орны болон аймаг орон нутгийн шин чанартай бүтээн байгуулалтын ажилд бол манай ангиуд яг дүлхүү ялангуяа зүүн бүс энэ чиглэлдээ илүү дүлхүү оролцдог. За энд оролцсон зэргийн албаагчд бол мэдээж өөрсдийн гараар хийсэн одоо ботээсэн барилга, байгууламж, бүтээн байгуулалтын ажлуудыг хараад бол сэтгэл зүйн бол одоо маш өндөр сэтгэлдтэй ингэж одоо ирдэг байгаа. Ер нь бол яг ангийн үндсэн суурь нь бол барилгын өргөн мэрэгчлэр ингэж мэрэгдсэн инженер бусад одоо ажилчдад бол байдаг. Ер нь барилга барьж байгуулж явж байгаа хугацаанд нь бол мэдээж одоо болсон хүчингийн ур чадвар бол нэмэгдэнэ. Мөн бас энэ Сүхбаатар аймагт одоо үйл ажиллагаа явуулж байгаа сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд өргөн мэрэгжлийн хугацааны зэргийн албаагчид ахлах офицер ахлагч нартай бас өргөн мэрэгжлийн мэрэгжил эзэмшүүлж төвний бас барилга байгууламж дээр дадлага дээр ингэж дадлагч болсноор ер нь бол ур чадвар бол нэлээд сайн өсөж байгаа. Мэрэгжлийн түвшинд бол хүрсэн гэж үзэж байгаа. За барилга инженерийн чиргээ ангийн нэг онцлог гэх юм бол өөрөө бүтээн байгуулалтанд оролцохдоо одоо бие бүрэлдэхүүн ажлын ачаалл өндөр байх, жоохон ядрах тийм ээ. Иймэрхүү асуудлууд байдаг бол энэ дээр л одоо сэтгэл зүйн хангалттай офицерууд болон ганц сэтгэл зүйн хангалттай офицер гэхгүйгээр салбарын офицер ахлагч нар эдгээр хугацаа зэргийн албаагчд болон бие бүрэлдэхүүн дээр үл байнгын одоо туулж ажиллаж ганцаарчсан уулзалт болон сэтгэл заслыг дэвшлүүлэх ажлуудыг зохион байгуулж явуулдаг байгаа. Манай ангийн хувьд бол сэтгэл зүйчийн одоо үндсэн ажлын байр буюу сэтгэл заслын өрөө гэдэг танхимд өхөөрөмжилж
Түүн дээрээ бол энэ бие бүрэлдэхүүнээ сэтгэл зүйн сэтгэл зүйн байдлыг дэвшлүүлэх ганцаарчсан уулзалтуудыг зохион байгуулах тодорхой үе шаттай ажлуудыг одоо хийгээд явж байгаа. За, ер нь яхаа зүгээр та бүхэн мэдж байгаа Монгол улсад одоо хамгийн том бүтээн байгуулсан бүтээн байгуулалт бол 5-7 Зүүн Баян чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажил байгаа. Энэ 2019 оноос эхэлж одоо 21 онд ингээд дуусж байгаа. А энэ бүтээн байгуулалтын ажилд бол бас анги байгууллага нэлээ гол оролц гүйцэтгэж мэрэгжлийн ур чадвар гаргаж одоо ажилласан. За, дээр нь бол яг одоогийн байдлаар бол бид хүн сэтгэвчнийхээ анги байгууллагад засвар үйлчлэл хийх, өргөтгөл хийх техникийн юм ажлууд бол одоо гарс хийгдэж байгаа. Бидний бас нэг үүрэг чиглэл бол бас энхийг дэмжих ажиллагаанд одоо барилга засварын сэргээн босголт мэтчлэнгийн өөрснийхөө бас чиглэлийг хариуцсан юм чиглэлийн одоо бас ажлуудаар одоо үр гүйцэтгэх юм бас үүрэгтэй байгаа. Тэгэхээр энэ цаашдаа бас энэ чиглэлээр үр гүйцэтгэх гэж бодож байгаа. За, өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол жишээ нь байгаль орчны газартаа хамтарч за нэг хүн нэг мод гэсэн төсөл дээр манай анги байгууллага ажиллаж за 300-аас 350-аас 400 орчим модыг энэ аймгийн төвдөр ногоон байгууламж хэлбрээр барьж байгуулж ажилласан. За, манай анги байгуулагдсанаас хойш инхий дэмжих ажиллагаанд давхарсан тоогоор 110-аас 120 орчим цэргийн албаагч үр гүйцэтгсэн байдаг. Тий, ер нь бид хүн чинь л бас өмнөх Ахмад үеэсээ л суралцаж ингэж явж байгаа шүү дээ. Тэгээд цааш ч гэсэн бид хүн энийг бол алдагдуулах хэсгүү. Аль болохоор л одоо цаанаасаа ер нь бол одоо энэ цар тахал гэдэг юм байхгүй бол бид хүн чинь жилд 2-оос доошгүй одоо Ахмадуудаа хүлээж авч тэднийхээ үгийг сонсч тэднийхээ одоо бас алдаршуулах иймэрхүү асуудлууд бол байнга явагдчих хэвээр. Тэгээ энэ бас нэг нөхцөл байдлаа шалтгаалаа бид хүн бас тэр болгон холбогдож чадахгүй байна. Гэхдээ бол бас утас ширмсээр холбогдоод онлайнаар бас нэг сургалт явуулах. За, энэ Сүхбаатар аймагт байгаа Ахмадын зөвлөлийн даргаагаа урьж авчирч бас нэг яриа хэлчих. Энэ мэтчлэнгийн ажлууд бол бас ерөнхийдөө яг нэг сургалт соёл хүмүүжил гэсэн соёл хүмүүжлийн чиглэлээр бол манай улсууд бол ингэж бас ажиллаж байгаа. За, анги 10 жилийн ойг өгч ангиул олон ажлуудыг төлөвлөө ажилласан. 2021 он гарснаар за 10 алба 10 бүтээлч ажил гэсэн одоо урайтай бүтээлч ангийнхаа хэмжээнд бүтээлч ажлуудыг урайлаад манай алба тасаг салбар нэгжүүд өөр өөрсдийн одоо бүтээлч ажлуудыг хийгээд одоо ингээ та бүхэн харж байгаа ангийнхаа одоо энэ захисалын талбайгаа засварлах, цэргийн байраа засварлах гэд олон ажлуудыг хийж ажиллаж байна. Монгол улсын үндсэн хуулиар хүлээсэн иргэний цэргийн үүргээ за биелүүлж эх орондоо тангараг өргөж цэргийн алба хааснаар бол залуучууд маань эх орноо хайрлах, эх орныхоо үн цэнийг мэдэрч за тэгээд бие бэлтгэл сэтгэл зүйн өндөр бэлтгэлжилттэй болж за тэгээд эх орныхоо тусгаар тогтнол өвөг дээдсийнхэн одоо бидэнд өвлүүлж үлдээсэн энэ эх орныхоо тусгаар тогтнол алдшгүй дархан байдлыг хамгаалах одоо үндсэн үүргийг бол цэргийн алба хааснараа бол одоо энэ залуучууд бол олж авдгаа гэж. За, өнөөдрийн бидний энэ бахтам их амжилт нь одоо ангийг чадварлаг удирдсан үе үеийн захирагч дарга нар тэдний удирдлагад ажилласан офицер ахлагч, цэрэг төрүүч, ажилчин албан хаагчид, ахмадууд та бүхний минь хичээл сэтгэл, нүр их хөдөлмөрийн үр дүн гэдгийг одоо энд хэлэх нь бол зүйтэй юм аа. Тусанг байгуулсан цагаас хойш нийт 19.7 тэрбум төгрөгийн төсөв дүртгэлтэй 130 гаруй барилга өгсрэлт засвар тогтчлтын ажлуудыг чанарын стандарт технологийн өндөр төвшөнд гүйцэтгэж ирсэн. Хамт олон болж хуулиар хүлээсэн үүргээ биелүүл тэр цагаас хойш томоохон салбар болтлоо хөгдсөн. За, барилгын зэргийн үйл ажиллагаа эрчимтэй сэргэн улс орны өнөөгийн хөгжил дэвшил их бүтээн байгуулалтанд манлайлан оролцож байгаа нь бидний зүй ёсны бахархал юм аа. Ингээд ангийнхаа одоо бахархах үүсийг бүтээж бахтам төөхийг бичилдсэн үе үеийн ахмадууд болон тэдний бүтээлч үйл хэргийг түүчээлэн залгамжлагч ангийн нийт бие үрэлтхүнд та бүхэндээ хуваасан болон захирагчийн зөвлөлийн нэрийн өмнөөс баярын мэдлэгээ дэвшүүлж
ажил үйлс амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөө билэгдэн өрөөё. За Монгол цэргийн сүр хүч хэмэр мөнхөд бадарч барилгачин дайчдын яруу алдар үрд мандан бадарх болтугай. 20 гаруй жил тогтсон цэргийн ангигүй байсан энэ аймаг барилгын цэргийн ангитай болж богино хугацаанд шин шилээ дарсан олон ажлуудыг дис дараатай хийж чадсанд сухаадарчууд бахархан дурсаж ирээдүйн хөгжлийн төлөө хамтдаан алхаж явна. Монгол улсын нийслэл хөдөө орон нутагт үйлдвэр сум суурин газруудад шин сум, шин төмөр замын гих эдийн засгийн өндөр ач холбогдолтой иргэний болон цэргийн зориултай байгууламжийг барьж эх орныхон хөгжил дэвшил их бүтээн байгуулалтанд үнэлж барахгүй хувь нэмрээ оруулсан Зэвсэг төчний 338 дугаар ангийн түүхэн амжилт Бахтам Гавьяг бид мөнхлөх хүчтэй. Барилгачин дайчдын яруу алдар үн мөнхөд бадар дугаа.